Наран манлах нутгийн нэгэн өглөө эхэлж хөрс талтан дэлхийн минь амгалан нойрноосоо сэрж байна. Бас хэмнэж гүрийдэгч гэсэн угтаа бол илүү том зорилготой үндэсний контент 2100 yen реалити шоу нэвтрүүлэг 2 дахь өглөөгөө угтаж байна. Үзэгч та бүхэн минь сайн л үзтээ. Арлын Японоос мэдчилж байна шүү. 21,000 реалити шоу нэвтрүүлгийн 10 дахь цуврал болон хүрч байгаа 2100 yen реалити шоу Наран улс Арлын Япон орноос үзэгч та бүхэнд хүрч байгаа билээ. Мэдээж 2100 yen-ээр 10 хоног амьдран. Манай хоёр оролцогч өмнөх дугаарт буудалтайгаа танилцсан. Саруулхан том биш гэсэн ирж очиж яваад жуулчид аялагчид ийм л газар байрладаг баг. Та бүхэндээ харуулах үүднээс эдгээр газруудыг сонгосон юм шүү. Магад та Япон орноор аялах юм билүү? Ингээд Наран улсад угтсан анхны өглөөгөө Отгонжаргал оролцогч маань хэрхэн эхлүүлж байгааг хамтдаа үзцгээе. За өглөөний минь наран ургах зүгт ирээд бас ямар чихтэй юм бэ? Юу чихтэй юм байна? Юу чих. За сайхан амарцгаас нөө. Бас моргоо нойроод байна. Гойлэн. Гойч одоо яг одоо зүгээр бас нөгөө нэг хэлийн чандад болж байгаа гэдгээрээ бас тий. Орсон шигсэндээ бас айгу чанаргалтай, өрсөлдөөнтэй гоё нэвтрүүлэг болох хэрэгтэй юм шиг. Тэгээд урамсгалтай гоё цэвэрхэн ерөөдөө гоё л байна л да. Яг би чи энэ жил бүр нэг ч гадагш яваагүй зөвхөн Монголоо бүтэн тойрсон, ахаа талд тойрсон. Тэгэл удаас дандаа хөдөө авсан. Тэгээд энэ жил бол миний хувьд анхны гадагш явалт. Тэгэхээр айгу гоё. Гэтэ айгу чихтэй газар, айгу чихтэй тий. Харин тий одоо нөгөө юм мэдхгүй шүү дээ би чи одоо гэдэг байхгүй. Тэгээд энэ гоё нэг кофе, нэг аяг сайхан кофе уучвал уугаа ирч хүчтэй гайхахыг ялахад хүч авах гэсэн. За ястаа янз бүрийн унтсан биш үү гэнэ. Хуурай шалттай тийм тоос шороотой биш вэ? Бусдаар бол яг сэрүүхэн нь бол яг Монголда төстэй л л да. За энэ чи кофе биш үү те? Кофе маань энд явж шээ маа. Намуунагийн зүрхтэй. Би тэгтээ өнөөдөр өглөө харыг уuna. Хар кофега яасан. Хөргөч үйсэн багтаа би. Хар кофе маань хөргөчөн дотор байна. Харыг уuna. Би тэгтээ нэг сайхтар сүтэг уугаад одоо хаяа сүтэг ууд юм аа. Харыг л юу шүү. Хөдөө явж байхад нь кофе чистэ амар хэрэг болно. За тэгээ ус усалж байгаа хооронд гэс нуур гараа угачаад хүрээдрээ те. Харин энэ бол 2100 yen реалити шоу нэвтрүүлгийн оролцогч Ганхүүгийн байрлаж байгаа өрөө. Дуучин аялагч оролцогч маань энэ өглөөг хэрхэн эхлүүлж байгаа бол? За, Токиогийн нэгэн сайхан өглөө. Ер нь хаа очсон газараа би нэг өглөөдөө гараад нэг цаг гүүхийг хичээдэг. Ер нь залуучуудаа ч бас тэгж байгаагаа гэж зөвлөе. Тэр маань хоёр талтай. За мэдээж нэг л энэ өөрөө спорт гэдэг утгаараа хөдөлгөөний хэнд энэ тэрэгээд яригдах. За хоёр талд болохоор ирсэн газартаа ерөнхийдөө ингээд гүүгээд яг хаана ирсэн, хааханд юу байна гэдгийг нэг ориентац байдлаар ингээд яваад танилцчдаг нэг юм хоёр давуу талтай юм болоо гэж хувьдаа харж байгаа. За явшинсан өчтөр тунд ажгүй Токиодо буулаа. Тэгээд энэ тэмцээнд орж байгаад маань бас их тийм миний хувьд бол их сонин содон зүйл. Өнөөдрөөс ерөнхийдөө бол өчтөрөөс ингээд өлсөд ихсэн гэж хэлж болно. За өчтөр ирээд нэг за миний хувьд бол хамгийн хэцүү зүйл бол өчтөр өнөөдөр тэр дэлгүүр орж хүнсээ суглуулахад одоо хамгийн бэрхшээлтэй байлаа. Ер нь бол эхнэрдээ загнуулдаг л да. Энэ тэнд очихлоо вирус юмны үн харахгүй ингээд аваа явчихдаг юм байлаа. Эхнэр маань загнаад чи юу үнэтэй юм авсан юм бэ гэхээр мэддэггүй. Тэгсэн өчтөр одоо анх удаа ерөөсөө ингээд юм болгоны үнийг тэр нэг бүрслэн харж явж юм аавна гэдэг бол бас үнэхээр хүндрэлтэй. Тэгээд дээрэс нь Японд чи хямд юм гэж үнэхээр байдгүй юм байна. Тийм учраас өчтөр бол тэр тал нь жоохон хүндрэлтэй байлаа. За орой нэг жоох юм хийж идсэн ч гэдэг одоо миний өмдсөн хоол бол ус услахад ийм үрэгтэй яваа. Хоолн тоомоо. За тэгээд одоо кичэнд одоо нэг айхтар төрүүлэн мөрүүлнэ гэдэг өнгөрч яах вэ?
Гэхдээ яг хөө мэдээж нэгэн тэмцээн, нэгэн төрүүлжил таараа тэгээд өрсөлдөгч маань бол одоо үнэхээр мундаг өсгөө байгаа. Сая бас бид хоёр наашаа ирж байхдаа хоёулаа хамт онгоцон дотор нэлээд юм ярьж явлаа. Ер нь сэтгэл зүйн дайралт бол над руу их хийж байна. Ер нь төрснийхаа дараа бол би 2 сард бол 40 хил турсан гэж ярьж байна. За тэгээд мисо сууп л өдөртөө ганцхан мисо сууп иддэг байсан гэж ярьж байна. Ингээ бодохоор ер нь Японы мисо суупыг бол идээд би бол 10 хоног бол таныг бол зүгээр удаа болгоно гэсэн зүйлийг бол сэтгэл зүйн юм ярьж байгаа шиг байна. Гэтэ яг бас сэтгэл зүйн бэлтгэлтэй явж байгаа. Тийм учраас одоо түүтгээ үзэлцэн. Гэтэ яг тэгээд одоо миний ерөнхийдөө ураа бол альва нэгэн зүйлд ялах нэг тийм чухал биш, оролцох чухал гэж явдаг. Олимпийн ураа. Гэхдээ бол мэдээж өрсөж байгаа юм чинь бас ялахыг хичээнэ. Эрүүл биед саруул ухаан оршноо бас олимпийн зарчмыгч баримтлана. Харин нэг сонин зүйл нь энэх хэмнэлт дундуур энергийн хэмнэлт гэсэн явагдмаар л юм да. Энэх ирч хүчийг хаанаас аваад байна? Гэхдээ юу ч тохиосон манай оролцогч өглөө болгон гүйн гинлээ. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Уудаг ногоо жимс Кагоме. Нэвтрүүлэгтээ хамтран ажиллагч амьдралыг амттай болгоё Дайсо брэнд. Ивент тэтгэгч Сотон кофе. Монгол хүний таашаа хамтыг монголчууд бүтээв. Үндэсний контентыг дэмжин ажиллагч дэлхийн амтыг Монголд үйлдвэрлэгч Golden Gobi брэнд. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Mild Cosmetics. Ивент тэтгэгч Хар сармис, Хаан сармис. Ус маань буцалцсан сайхан хувцсандроо өмсөд нүр хамаа будчлаа. Кофего уучаад. Ердөөсөө өсөж мөсөхгүй байх чинь. Нэвтрүүлэгт орно гэсэн чи амар хүчтэй шүү дээ. Бэлтгэлтэй харин ямарсан донгоцны хоолыг идэг үгээ л бодчих. Дасан зогцоход. Өсөж хангахгүй ер нь усан гэдэг чинь хүнтэй сэтгэлийн амтан болохоор оюун ухаанаар л удирдах штэ. Бид нар чинь нөгөө оройн цагаар өдөөс хойш санаа тоглолттой байдаг. Уг бол бичлэгтэй, уг бол бэлтгэлтэй. Тэгэхээр өдөөс урд нь бол бид нар дандаа ерөөхдөө унтаж амардсан гэртэй. Би бол тэгдэг. Тэгээ нөө дуучин уучраас унтаж амрах ч айгуу чухал. Энэ нэрээ харин надаа их эрт сэрч мөрхий гэсэн үг шин. Тэгтээ гоё газар юм чи. Нэвтрүүлэг үзэж их сонирхолтой. Хүмүүстэй ярилцж байгаа яриануд бол надад илүү тийм гоё татан тийм айгуу амьдралд ойрхон айгуу гоё санагддаг шүү. Бусдаар бол өгөгддөг даалгаврууд бол угаасаа хинч чадахгүй. Нөөсөж л чадахгүй байх гэдэг. Гэтэ энд ирэхээр ч одоо хамгийн гол нь нэг өөртөө хувьд бол манайхаас бүр тэнгэр газар шиг ялгаатай. За Токиод ама Японд Токио бол дэлхийн хамгийн өндөр өртөгтэй эхний одоо бараг 4-5 орнуудаа нэгд заавал ордог. Нэлээд олон жилийн өмнө бол бараг нэгд ч гисчихсэн. Одоо бол Москва бас нэлээд дээгүүрт явдаг. Тэгэхээр Токио мэдээж хоол хүнс одоо юу гэдэг мэдээж эд материал бараа материал эд материалын үед худалдаа авалт хийвэл үнэтэй байх. Гэхдээ би хоол хүнсийг бол харьцангуй бас амар үнэтэй гэж бодохгүй. Гэхдээ нөгөө эмхтэй өнөхийн ухааныг гаргах хэрэгтэй байх л та худалдаа авалтан дээр. Одоо тэгээ дараагийнх өдрийн хоолнууд яг мэдээж өсөж бол болохгүй. Таг өснө гэвэл аяга утгагүй асуудал болж шоу маань сонирхолтой болчихно. Эрүүл мэндийн хувьд ч гэсэн өсгөч бас нэг онцтой биш те. Тэгэхээр яавал маш бага монгор энэ хотуудыг би эрэхтнээ бас ингэж баярлуулаад уураг энтер өгөөд тэгээд бас хүч тамиртай байхгүй гэдэг чинь аягүй чухал те. Дэглэм хаяал барьдаг юм а. Гэхдээ энэ нөгөө янз бүрийн шиш тэмэргэлдэггүй зүгээр ногооны, жимсний энтер гэдэг нөгөө багш нарын бичвэрүүдэд диет энтерүүдийг бол барьдаг л да. Тэгээд бүр анх одоо бараг 10 жилийн өмнө барьжсэн. Тэгтээ аюу сайн үр дүнгээ өгсөн. Тэгээд эрдэсвэл би бас нэг бүтэн жил мах идээгүй. Бяцлагалд яваад тэгээд нөгөө тэр жил мах идээгүй гэдэг нь мэдхгүй. Тэгээд махан тусал нэг бас сайн биш. Тэгэхээр харьцангуй эрчүүчиг бас махсаад ингээл тэгээд авахгүй. Тэгээд мах идгүй ах чинь бас их гоё хөнгөө. Би ногоонд айгуул уртай. Тий, ондоо шүү дээ. Одоо яг дэглэм гэдэг нь бол нөгөө фитнестайгаа хослуулаад яг ингээд турах гойлго гоё сайхан болох зорилт тавьсан. Тэгээд
яг тэр дэглэмийн дагуу хоол иддэг. Одоо шил өглөө 10 цагт тийм ногоо идэх ёстой бол өдөө сайн тийм 100 г жоохон бормахч гэдэг юм уу бол тийм загаас гэдэг юм уу. Яг ингээд грамм бүх юм энэ орц найрлагын дэглэмдэр шин заагаад өгсөн мэ тэ. Мацаг барина гэдэг ч юм бол үндсэндээ л одоо бас нөгөө биеэ ариусгах чинь гэсэн үг шүү дээ. Одоо өөрөөр хэлбэл бас нүүл хийхгүй гэх юм уу мах итгэр чи амтны аим таслана гэдэг ч юм уу. Арай л өөр л дөө. За би ч кофе гоочлаа. Тэгээд хэдүүлээ хөдөлгөө эртхэн шиг зам бараа тий. Аюу гой кофе байна. Би кофе аяга угаагатрий. Манай нэвтрүүлгийн дүрмд өглөөний цай болоод оройн хоол заавал байх ёстой гэж заасан байгаа. Энэ дүрм бол хамгийн энгийн хэрнээ хамгийн чухал дүрмүүдийн нэг юм шүү. 9 цагийн үед зохион байгуулагч маань нэг өсөндө 25 хүн маань ирж авна гэсэн ёсгөхөд бэлэн байх ёстой. Ер нь бол Японд ирсэн хүн нэг зүйлийг бол маш сайн анхаарах хэрэгтэй. Тэр бол цаг барих. Япон хүмүүс жишээлбэл 8 цагт ажил эхэлдэг бол 7 хүчихэд ажлын байранд очсон байх хэрэгтэй. Байх ёстой ч ер нь ингээд өөрснөө тийм одоо дүрмтэй гэх юм уу одоо. Тийм учраас punctuality гэж байгаа. Япон хүмүүсийн одоо энэ цаг барилт гэдэг бол одоо гайхамшигтай. За одоо яг мэдээж ингээд дээтэнд орсон байгаа. Дээтэн ч явах уу. Тэгээд аль болохоор жинхэнэ хаслыг хичээж байгаа. Тэгээд ер нь бол надад би бол өглөө босоод кофе уугаад гарчдаг юм дөө. Тэгээд нэг юм иддгүү угаасаа тийм зуршилтай болцсон. Гэтэ яг намайг бол залуучтай бити дагаараа өглөө бол хүн бол бүр заавал хоол идчих хэрэгтэй юм байна. Заавал өглөөнийхөө цаг бол харин маш сайн ууж явах хэрэгтэй юм байна. Би одоо нэг юм муу зуршилтай болцсон. Ашгүй нэгсэн харин 21,000 төгрөг одоо яг 20,000 төгрөг гэж яриад яг 2,100 yen reality show-д маань одоо Монголын бас үндэсний брэнд Содом гэдэг энэ компани маань бас ивент төчээр орж байгаа юм байна. Тэгээд эднийхэн маань бас би ерөөс амсч үзэж байгаагүй юм байна. Ийм яг бидний нөгөө хэрэгэлдэг instant coffee бас хийждэг юм байна. За дээрээс нь бас маш олон сайхан төрлийн цай, маш олон зүйлийг хийдэг юм байна. Тэгээд ашгүй харин энэ кофе маань бол одоо энэ худалдан авалтандаа орохгүй таавал кофег бол хүснээрээ хэрэглэж болно гэж ах шиг байна. Тийм учраас би Содон кофе байхад бол төрүүлсэн юм байна уу. Би бол одоо хоол идэхгүй зөвхөн кофе уугаад 10 хоног чадахгүй шүү дээ. Тэгэхээр отгоо маань ер нь бол юм буруу тийшээ эргэжлээ шүү. Би бол дүүгээ төрүүлнэ байх гэж болж байсан. Би төрүүлчих юм шиг санагдаа явчихлаа. За ингээд дээрэс нь зохион байгуулагч маань их гой зүйл одоо бид нар санал болгож байна. За одоо ингээд зүгээр логикли бодоод үзэхээр бидрийг бас жоохон тураасаа гэж бодсон юм шиг байна. Одоо ингээд нөгөө Японы алдарт кендо гэдэг урлаг байдаг. За Япон бол мэдээж хамгийн алдартай сумо за манай монголчууд маань сумогоор одоо үнэхээр Япон арлыг бол за тэр дундаа дэлхийг бол одоо байлдан дагуулж чадж байгаа. Бичнээн ч аврагтай болчихоо бүх рекорд нэвдээд дууслаа. За харамсалтай нарийн яг энэ удиралд аврагууд маань өөр тийшээ арал руу нэгдсэн суулгалтанд явцсан байдаг юм байна. Би уг нь одоо хакхо одоо хэдэн аврагуудаа бүгдийн таньдаг гэсэн Японд ирсэн бидэртэйгээ уулзчих гэж бодсон. Тийм болцоо гарахгүй юм шиг байна. Гэхдээ кендо хэмээх бас нэг гайхамшигтай Японы урлаг байдаг. Та би бол тэр нэгөр нь ёсоо одоо орж үзэж байгаагүй тэр гай говцын өмсөж байгаагүй сэлэн мэлмийн барьж байгаагүй зодтолтож энэ тэр үзэж байгаагүй бас ийм болцоо гарах юм шиг өнөөдөр тэгээд тийшээ явъя. Ер нь барыг төрүүлсэн юм шиг шүү Содон кофед байгаа багт. Манай оролцогчдын нэвтрүүлгээс гадуурах бас нэгэн зорилго байгаа нь жингээ хасах. Үзэгч та 10 хоногийн хугацаанд хэр их жин хаян гэж бодож байна? Харин энэ үед өөр нэгэн зорилготой нэвтрүүлгийн нөгөө оролцогч дуучин Отгонжаргал өнөөдрийн даалгавраа биелүүлэхээр явж байна. Одоо бид нар нөгөө айгүйх завгүй байдаг ингээд маш их хөдөлгөөнтэй ерөөсөө ажил гэр те. Нөгөө л ингээд машин тэр одоо богоон тэгэл юу байдин те. Тийм завгүй хотоос одоо ингээд Японы хөдөө ирчлээ өөрөөр хэлбэл бас яг ингээд бүс нь бол ийм нөгөө хүнс үдэ аж ахуйн чиглэлийн газар тариалангийн одоо ногоо тариа ногооны яг тариалангийн яг ийм бүсэд юм жижигхэн бүсэд бас ирчлээ. Тэгээд бас сонирхолтой гоё байна. Одоо энд бол ингээд эдгээр ингээд нөгөө байглаасаа ургацсан юм том цанхан моднууд бол ингээд хайрч хайдгүй юм байна. Мэдээж энэ моднууд бол өвчлөлт төрөгч үйлдвэрлэдэг тий. Тэгээд одоо ингээд эндээ хиймэл нууртай. Гэхдээ миний ажиллах газар бол энэ дэш ерөөдөө яг энэ бүсэд тэгээд эндээс одоо 20 минут яваад очих газар байгаа гэсэн. Би болохоор маш гоё цэцгийн хүрээлэнд буюу цэцгийн цэцэрлэг төрөлөнд одоо цэцэг тарьдаг тийм газар ажиллана. Тэгээд намайг одоо бүр ядраах галаа. Тэгээд одоо би эсрэгээр цэцэг хараад
цэцэг ногоо тариалаад эсрэгээрээ бүр илүү их ирч хүч авчих юм болоо ядрах юм болоо даа л гэж бодоод тийш. Тэгээд юутай ч гэсэндээ хоёр сонголт байсан. Тариа ногоо дээр ажиллах уу? Ногоон талбай дээр ажиллах уу? Үгүй бол гоо цэцгийн хүрээлэнд ажиллах уу гэдэг санал. Тэгээд би өөрөө эмэгтэй хүн урлагийн учраас цэцэг нь маш их дуртай. Тэгээд энэ удаагийн ажиллах талбараа бол цэцгийн хүрээлэнг сонглоо. Тэгээд эсрэгээрээ ногоон талбай дээр ажиллахаас илүү цэцгийн хүрээлэнд ажиллах нь илүү хэцүү, мэдрэмж, хувь хүнээс мэдрэмж бас их өндөр хариуцлага шаардсан ажил байж магадгүй. Ягаад гэвэл цэцэг гэдэг чинь өөрөө маш эмзэг амьтаа. Тэгээд том талбайд шууд суулгачдгүй, тарьчдгүй, их хэмжээгээр нь усалчдгүй гэх юм шиг аюу нарийн анд юм байдаг юм шиг үлээд. Өсөхгүй байна. Өсөхгүй. Надаас өсчихнө гэж юу ч битгий асуу. Баян асуун, баян би өсөхгүй гэж хариулах болно тий. Хар саримсаа идсэн тий. Тэр чинь нэг хишгийг идэх мөртөө их ялуун тэгээд их хэрч өгдөг. Тэр нөгөө яг нөгөө нөхөх хөстэй витаминуудыг бас аюулсан өгдөм биш ээ. Хар саримс өстэй их таалагдж байгаа. Ядарч бол магадгүй юм шүү. Оройд гэртээ ороод орондоо орохоор яг ядарсан мэдээд байгаа. Өглөө бас босохдоо босмооргүй ч юм уу санагддаг. Илүү дахиад унтах юмсан гэж боддог. Тэгэхээр бас жоохон ядарч ээж магадгүй юм шүү. Түүнээс өлсөх мэдрэмжийг бол би угаасаа кодлоод оюухандаа зэгцлээд бүр ингээ аваа хийцэн байгаа. Тэгэхээр би 10 онсон ч 20 онсон ч магадгүй 30 онсон ч өсөж гэнэ гэж эзэж хэлэхгүй байна. Бүр ингээ маш хөшүүн ингээ дуу унцсан те. Тэрээс бүгдөө дуу ундаг. Бүгдөө ингээ нэг гүйдэг. Өглөө өдөр орой хамаг одоо ингээл өрдөөс хөвшин залуу. Одоо энэ бол зүгээр ногоон тариан талбай бүссэн шүү дээ. Тэгэхээр баяр тариаланчд нөө тардаг хүмүүс нь өөрөө ингээ жоохон чөлөө цаг гарахаар гүгээд байгаа юм шүү. Фитнесээс сая яал ингээл миний ажгаар аюул олон яг л ингээл нэг юм яг энд ажилтдаг гэмээр л байрын хүмүүс бол ингээл хажуугаар ингээл хөлсөн гочдол гүйтсэн фитнес хийсэн те. Тэгээ явж байгаа. Үндсэндээ бол яг аж амьдралын хувьд бол нэлээд эрүүл зүй аж амьдралтай юм хүмүүс байна. Тэгээд хөгшин залуу хүүхэд багчвал эрэгтэй эмэгтэй өрдөөсөө даашаа эн чинь бүр эсрэгээрээ бүр ингээд мөнгөтэй тэр одоо манайхаар бол боосоо том машинууд унаад л тавих гээд л замыг чи хаагаал байдаг хүмүүс бол эсрэгээрээ энд бүр дугуй ундаг машинтайгаар бол машина маш хол ажилчдынхаа нүдэнд харагдахгүй газар бүр парклдаг гэж чинь тий тэгээд ажилдаа ордог гэх мэтчлээ ингээд энд бол яг л манай дүүлчлэлтэй амьдралын хууль энд бол өстө бүр яг ингээ хөмөрцөн юм шиг эсрэгээрээ их сонио. Мундаг одоо. Тэгээд одоо үзэгчд манаас гайхах учиргүй харийн нутагт очил мундаг сайхан гайхамшигтай гэдэг юм биш ээ. Зүгээр л бидэрт байхгүй маш олон давуу чанарууд бидний хийж чадахгүй маш олон зүйлийг ядчил бидний хамгийн одоо сайн хийж чаддаг залхуурах гэдэг зүйл энд бол энэ Япон оронд 130 сая хүнд бол тийм өвчин, тийм аашаа машин, тийм дадал зуршил байдгүй юм байна. Тэгээ одоо бас өөрөөгөө ч эндээс бас өөр өнцгөөс бас олж харж байна шүү дээ. Япон орны газар нутгийн 70 гаруй хувь нь уулархаг ой модоор хучигдсан байдаг. Ийм нутагт газар тариалан зөхөмжгүйч гэлээ байж болох бүхий л газартаа газар тариалан эрхэлж будаа нарийн ногоо тариалдаг их л хөдөлмөрч арт түмэн юм блэ. Онцлог нь тариалан эрхэлж байгаа ихэнх хүмүүс нь тэтгэврийн насны хөгшөд байх юм. За бид нар явсаар байгаад Токиогийн баг төвлөг хийж болсондоо Токиогийн одоо алдар их сургуулийн кампус дээр хүрэлцээрээд байна. Тэгээ энд нэгэн сонирхолтой одоо үзүүлбэр үзгээр ирсэн байгаа. Бас дээрээс нь өөрсдөө төвлөг үзгээр ирсэн байгаа. Таахны харж байгаагаар бол одоо Японы алдар кендо гэдэг энэ гайхамшигтай урлагийг одоо бас төржил үзье гэж бодож байна. Тэгээ дэжиг орё. За өнөөдөр кендо хэмээх энэ гайхамшигтай спортыг одоо надад бас зааж өгч манай сурагч багш гэж хэлж болно. Тэгээд өдөр явж гайхамшигтай зүйл үзцгаая. Кендогоор хичээлэхэндээ мэдээж энэ бол нэвтрүүлгээс өөгцөн даалгавар мөн оролцогчоо сорих бас нэгэн зорилготой. Wow, what's the name? Hakama. За энэ доотлын өмчлөг бол hakama гэдэг юм байна. Энэ их тийм complicated гэдэг байна. Oh yeah. Okay. Okay, good. Кендо Японы үндэсний спорт мөн нөгөө талаар урлаг болтлоо хөгжсөн байх юм. Ингээд хувцас хэрэглээ өмсөд тулаанд ороход бэлэн болсон. Харин хэр тулалддаг бол Окей. За ямарчсан хувцас өмсчлөө.
амар шуугантай юм байна. Гэтэ одоо ингээд зүгээр демонстративна юм үзээд баг надад заагаад явчих байх гэж бодож байна. Okay, what's the next? За манайхан намайг гайхч магадгүй нэг юу өмссөн бэ нэ? Кимоно шиг сони юм өмссөн. Бид нар явсаар байгаад Токиогийн их сургуулийн кампус дээр хүрээд ирлээ. Тэгээ энд ирсэн шалтгаан маань бол одоо мэдээж Япончууд угаасаа одоо энэ traditional sport буюу өөрсдийн үндэсний маш олон спорт тэр дундаа бол сумо, жудо, карате гэд маш олон спортууд байдгийн нэг нь бол одоо кендо гэд манайхан бүгдээр надад хэлүүлтгөө мэдж байгаа. Тэгээ өнөөдөр бас нэгэн Японд ирсэн юм чинь бас энэ кендо гэдэг нэг гайхамшигтай спортоор бас нэг хичээлээд үзье, энэ нэг сэлмийг бариад үзье. Энэ талаар бас жоохон мэдээлэл авъя гэдэг үднээс энд хүрээд ирсэн. Тэгээд манай сургууч багш Киото надад одоо ингээд бас энэ сайхан кимоног өмсүүлээ. Ямар ач холбогдолтой ямар нэртэйг зааж өглөө. Тэгээ дээрэс нь энэ одоо гол зэвсэг болох энэ одоо монголчууд одоо сэлмэж хэлэх байх та тий. What's the name энэ Shinai. Shinai гэж нэрлэдэг юм байна. За Shinai-г бол одоо мэдээж хулс модоор хийдэг. За ерөнхийдөө бол кендо хэмээх спорт бол тэртег бараг 1700 оноос ерөнхийдөө их тийм алдартай болж эхэлсэн. За мэдээж тэрнээс өмнө байсан байж магадгүй. За ялангуяа мэдээж одоо Японы алдар самурайтай холбоотой. Тэгээд ерөнхийдөө самурайд одоо бэлтгэл сургуультаа яаж хийхдээ одоо энийг ашиглаж хийдэг байсан. Яагаад хулс модоор хийж байгаа мэдээж нэг нэгнийгээ гимтээхгүй бас нэг тийм одоо арай өөр зүйлтэй учраас гимтээхгүй гэдэг үднээс энийг хийсэн бахаа гэж бодож байна. За тэгээд багш маань одоо яг яаж энийг бас хэрэлдгийг нэг тэрийг зааж өгөх байхаа гэсэн. And I'm really appreciate for your help and could you demonstrate for me how it's used this one, yeah? Okay. Thank you. Анхлан суралцахад техник хэрэгтэй. Гэхдээ талнуудхыг иргэшээж дэлхийн талыг тамгалж явсан нүүдэлчин удмын үр хойч юм Ганхүү оролцогч минь хичээх хэрэгтэй шүү. Like this. Both sides, right? Yeah. Super. Head, arms. That's it. And just like this, you know, the movement. How to move. Okay. Moving is very important. We use our right legs like this, and like this, and this. Oh, and left like this. Oh, good. Okay, good, super. Hey. Хэдэн зууныг дамжин урлаг болтлоо хөгжсөн энэхүү спорт хөлийн алхаа гიშгэн гарын байрал, бугуун байрлал хүртэл нарийн техниктэй болжээ. Энэ спортоор хичээлвэл стресс хамгийн түрүүнд тайлагдах байх гэсэн бодол өөрийн ирэхгүй төрөх юм билээ. Учир нь үүгээр хичээлж байгаа хүмүүс хэдэн буудлын цаанаас сонсогдохоор дуугардаг нь магадгүй түүнээсээ ээлж хүчээ гаргадаг байхаа. Энэ ай гой дуурайд ах юм уу? Дуурахгүй. Пак гэж болчихсон. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч уудаг ногоо жимс Кагоме. Нэвтрүүлэгтээ хамтран ажиллагч амьдралыг амттай болгоё Daiso брэнд. Ивент тэтгэгч Southern Coffee Монгол хүний таашаа хамтыг монголчууд бүтээв. Southern Foods эрүүл мэндийн ундаа Монгол хүний таашаа хамтыг монголчууд бүтээв.
Японы хүнс эрүүл охин хүрээлэнгээс энгийн сарамсны ангаагч эрдэс бодисын хэмжээг нано чихэндог ашиглан 100-аас 500 дахин ихсгэн хүний биеийг төгсөмжлөгч хар сарамсыг бүтээжээ. Хар сарамс нь сахар болон бамбай, мөн цэвэрших процессыг сааруулж, арсыг чангаруулан, эсийг сэргээж залуужуулна. Дорн гайхамшигт хар сарамс Монголд. Бусдаас ирж хүчтэй. Эрүүл мэндийн зөвийн бол тайцаа. Эрхэм таны зөв сонголт гэр бүлийн тань содон хэрэглээ. Эрхэм хүндээ барих нандин бэлгээ Mild Cosmetics-аас. Сар шинийн бэлгийн багцууд худалдаанд гарлаа. Сайхан шинлээрээ Golden Gobi. Би цаг үетэйгээ зогцож ухаалаг амьдрахыг эрмэлздэг энгийн нэгэн л эмэгтэй. Миний нэг өдрийн эхлэл өглөө дасгал хийж өөрийнхөө эрүүл мэндэд анхаарахаас эхэлдэг. Өөрөө үсээ янзлаад чамин хөөрхөн зүйлд зөөх дуртай. Бүтэн өдрийнхөө ажлыг дэвтэр дээр тэмдэглэж төлөвлөдөг. Аз жаргалыг хүлээж биш хайж бүтээхийг эрмэлздэг энгийн нэгэн бүсгүй. Амьдралыг амттай болгох Daiso брэнд. Бидний амьдралын хамгийн нандин дурсамжууд гэр бүл, хайртай хүмүүстэй минь бичигдсэн байдаг. Тэрхүү дурсамж, хайрын нандин шаглаа нь аз жаргал юм. Аз жаргалын амт уудаг ногоо жимс Kagome. Үндэсний контентыг дэмжин ажиллагч, дэлхийн амтыг Монголд үйлдвэрлэгч Golden Gobi брэнд. Нэвтрүүлгийн ивент итгэгч Mild Cosmetics. Ивент итгэгч Хар сармис, Хаан сармис. Оролцогч маань өнөөдрийн даалгавар хийгдэх газраа хэдийн иржээ. Тэр өнөөдөр цэцэгчний ажил хийх болно. Сайхан биш гэж юу? Өмслөө намайг айгу гоё хөтөлтэй байна. Тэгээд Okay. Yeah, let's go. Цэцэг навч болсон юм хойно шумуул байж л таараа. Хэрвээ хазуулвалж асуудал ихтэй дээ. Оролцогчийг маань тоншоод авсан л байна. Ibэн дээр 2 шумууланд хазуулчлаа. Эндээс би ер нь Монголд шумууланд нэг ч хазуулаагүй шүү дээ. Удагаад явсан л гэхдээ дандаа ажилтаа байгаад нөгөө хүмүүс ч гоё зугаалж аялж амарч нэг ч яваагүй. Энэжлийн гоё хөдөг, Монголын гоё хөдөг үзээг. Тэгээ нэг шумууланд хазуулаагүй. Энэ дээрээ л яг эрс өдрөөс ахуулаад нэлээд олон шумууланд хазуулчлаа. Гэтэ хөрхө хоргон байна уу? Тухайн идэж байгаа захтан жаgal гайг болчдөг. Одоо айгуу гоё нөгөө Итали улсын Наполи гээд гутлынхаа хойшоор тал руугаа байдаг. Наполигийн хотоос Наполигоос авчирсан ийм нөгөө цэцэг гэж байна. Тэгээд энэ цэцгийг болохоор иддэг гинэ хамгийн гол нь. Идэж болдоггүй нэвтрүүлэгт оролцож байгаагаа оролцогч маань санаж л байгаа байлгүй. Идэж болдог цэцэгсийн хүрээлэнд хэр төөргийг нь харцгаая. За ингээд гимтсэн одоо юу ийх вэ гэхлээр бид нар юу ихэ мэдэхгүй лайлаа л да одоо ингээд бүгдээс хавлцсан юм чи. Тэгээд гимтсэн цэцгнүүд нь тасалж авах юм байна. Хэрвээ та анзаарсан бол манай оролцогч шумууланд нилээд их хазуулсан байгаа. Бас үүний хажуугаар гимтсэн цэцэгсийг ялгах ажилтай. Ингээд ёроол усна ингэж тастаж хаа. Энэ одоо зүгээр хоолнд хэрэглэдэг салаад малаад 9 төрлийн хоолнд хэрэглэдэг. Одоо Японд бол энэ хүн энийг тариалаад 10 жил болж байгаа гэж байна. Одоо туршиж үзээд ингээд 10 жилийн хугацаатай тий. Тэгээ одоо энэ аягүй алдартай болоод ингээд манай 20 дугаар суугдлээсээс өмнө NHK телевизэн бас ирж сурвалжлага авсан гэж шүү. Тэгээ араас манай телевизх ирж байгаа юм байна. Тэгээд аюух тийм нэвтрүүлэгт энэ цэцгнүүд нь ордог гэж байна. Тэгээд хоолнд хэрэглэдэг салаад ингээд иддэг цэцэг өөрөлдвөл. А тэгтээ би бодохдоо идэггүйгээр зур тасалгаандаа ургуулсан чинь яа вэ те. Тэгээд тохиолдолчсондоо хэрэглэдэг баг л та. За ойлголоо.
Oh, thank you. Энд чи Джонсонтай юм байна наараа. Ингээ чимхэж би бол ингээ сая чимхэж таслаж бууруу гэж байна. Тэгээ зүгээр хоёр тал руу зүгээр ингээд малахаар энд өөр аюу хүрх ингээд Like dancer, like you. Энэ нараа яга муулын рууч гэсэн гэхэлэр муулын рууч нь энэ кабаре театртай фламинго юу канка янз янзын гоё бүжгийн юу штэ ийм кабаре задгаа театртай шоу театр тэгээд яга тэгж нэрсэн гэхэд тэдний нөгөө бүжигчдийн өмсдөх хувцас нь яг энэ цэцгсийн навч шиг одоо энэ нараа яг ийм гоё дэргүүр нэрээ яг тийм дэргүүр гэдэг штэ те хүүхрүүд нь хөлөө шидэд байдаг. Тийм төстэй учраас муулын рууч гэж нэрсэн байна л да. Гэтэ айгүй үцгэлэнтэй цэцэг байна. Хоёр тэгвэл миний хөлсөд амар загтаад байна. Шумуул хазаад шиг. Тиймээс амар амар хатцсан. Палашны хормон дотор орж ирээд нөгөө чинь цэцгнийхаа нөгөө гинцэн хэсгийг түүх ш. Аригаач гүсэм. Хэрвээ та анзаарсан бол манай оролцогч шумууланд нилээд их хазуулсан байгаа. Бас үүний хажуугаар гинцэн цэцгсийг ялгах ажилтай. Яаж иддэг гэсэн ингээ салаад энтерт хэрглэж эд 100 шинтерт хийж иддэг. Тэгээд одоо идэж болно л гэж байна. Гэхдээ яг идэж үзэж болно л гэж байна. Тэгээд одоо нэг нэвтрүүлэг маань бас ингээ юм идэж болохгүй. Тэгээд одоо иймхэн зэрэг юм гайгүй байлгүйдээ үзэгчдээс одоо хөлцөл болохгүй юм уу? Оператор маань болохгүй гэдэг энийг л идэхээс та тэгээд өнөөдөр нэвтрүүлгийн 2 дахь өдөр оролцогч маань цэцгийн хүрээлэнд ажиллаж байна. Харин нэг онцлог нь энэ цэцгийг идэж болдог гэсэн. Оролцогчийн маань сониуч цан хөдлөөд ганц навчийг нь амандаа хийж ихвэ. Юу нэг амар өчүүхэн жижигхэн байсан учраас амтыг мэдэрсэнгүй уучлаарай. Хэлэнд ороод уусаад алгуулчлаа гэхгүй юу. Одоо цэцэг нь ингээ мултарцнуудыг нь бас ингээ давах юм байна. Тэгээ эдэр чинь байж та ингээ 10 сараас 5 сар хүртэл ургадаг маш удаан амьдардаг энэ цэцэг. Тэгээд одоо ингээд цэцгнүүд нь мултарсан байгааг бол ингээд давчингууд араасаа өөрөө нөхөө түрээд одоо энэ жижигхэн санаас бол түрээд ургаа гарчдаг юм байна. Ингээд тастаа тавчих юм байна л да. За энэ цэцгийг ба шүү дээ Италийн Наполи хотоос Итали улс Наполи гэдэг одоо арал байдаг. Одоо нөгөө помпе энтергээс үдсэн галтуул энтер байдаг шүү дээ. Айгу гоё Италийн энэ гутлын хэлбэртэй буюу хоншоор тал руу байдаг. Тэ газар дундын тэнгисээр одоо хүрээлэгдсэн. Тэр усаас үүсэлтэй гэж байна. Тэгээд энэ цэцгийг байна шүү дээ. Тэр Италийн бүр юм баруун буюу одоо юм бүр язгууртан ихэс дээдс гаралтай. Тим гэр бүл энэ цэцгийг анх тариасан. Одоо тарьж ургуулсан. Тэгээд ерөнхийдөө одоо энэ хоол унданд хэрэглэдэг гэдгийг мэдсэн юм байна л да. Тэгээд нөгөө сая юу басна энэ цэцгнүүд ингээд өнгө маш олон төрлийн өнгөтэй. Одоо зүс царайтай гэсэн үг шүү дээ. Яг хүн төрөлхтөн шиг гэж энэ хүн хэлээд байгаа байхгүй юу? Тэ царай нь одоо юу хэмдэ ер нь нэг заастаа үгүй бол ихэр бол нэг адилхан байдаг. Үгүй бол нэг хаа нэг эцэг нэг алдаа эцэг гэмээр нэг адилхан хөвгтөд байдаг шүү дээ. Тэр шиг л ер нь бол ийм цэцгнүүд бол бүгд өөр ингэсэн өнгө дүрх царай зүстэй гэж байна л да. За тэгээ би болохоор сая энэ яг аюу сонирхолтой санагдаж байна. Мэддэг цэцэг гээд тийм учраас энэ цэцгийг бас энэ нэвтрүүлгээрээ нэвтрүүлэг үзэж байгаа бүх монголчуудаа зориулж бас үзүүлэхийг хүслээ. Тэгээ бас тодорхой хэмжээнд бас хөөрхөн жоох ажил хийлээ. Ер нь хөнгө хөлс энтер гарч байна. Тэгээд энэ цэцгийн түүх болоод энэ хүний бас 10 жилийн ууггүй хөдөлмөр тэгээ одоо энэ цэцэг нь ингээ энэ Япоосод амжилт олж байгаа энэ төр зэрэг нь бол бас их биширмээр юм, бас их хүндлэмээр юм, их багтмаар юм. Тэгээд энэ зүйлийг бас та бүхэндээ үзүүлэх гэж өнөөдөр энэ цэцгийн талбай дээр өглөө 7:30-аас 1 цаг хүртэл маш хол машинаар яван барин зорин барь ирж та бүхэндээс үзүүлэхийг хичээлээ. Японы иргэд энэ цэцгэнд ихэд дурлаг болсон юм билээ. Эддэг эсвэл ургуулдаг биз? Сонирхолтой биш гэж юу? Энэ цэцгэнд төөрж явах зуур нөгөө оролцогч маань сэлмээ эргүүлж байна. Ямар ч байсан ерөнхий техникүүдийн маш бага хугацаанд маш хурдан сурлаа. Тэгээд намайг сурж байгаа хооронд энэ сурагч нар бас алан малгад ташаад ахыг бодоход бас гайгүй сурж байгаа болов уу гэж бодож байна. Ямар ч байсан юу юм бэ? Алхалт, хөдөлгөөн, аргашаа, урагшаа, хажуу тийшээ тэгээд сохилт энэ төр бол их одоо мэдээж техник шаардсан спорт байгаа. Хамгийн гол нь ерөөсөө өрсөлдөгчийнхаа толгоон зохих хэрэгтэй байна. Толгоон зохин, эсвэл гарлуу зохин, эсвэл гидс рүү аюултай зохин. За ерөнхийдөө ийм
үндэсэн цохилт байд юм байна. Тэгээ би сая багштай тантай нэг би яг мэдээж ядагдсан ойлгомжтой гэдэг багштай тантай нэг байлдаад үзье гэсэн чинь тгий гэж байгаа шүү. Ингээд тулаандаа ордог юм байжээ. Гэхдээ 3 цаг хичээлсэн 3 жил сэлэм эргүүлсэн хоёрын хооронд ялгаа их бий дээ. Зарим тохиолдолд хичээллэж байгаа хүмүүсийн дуунаас цочих тохиолдол хүртэл гарч байна. Ингэж эмоц, энерги гаргаж байгаа нь энэхүү спортын бас нэгэн онцлог юм уу та? Анх удаа кендогийн өмсгөл өмсөж байгаа оролцогчдоо амжилт хүсье. Энэ спорт биеийн хүч, оюуны хүч хоёрыг хослуулдаг гэдгээрээ онцлогтой юм шүү. Манай оролцогч алзахгүй байх уу? За ямар ч үсэн толгойн өмсчлөө, бэлгийн өмсчлөө. Бүслэхийнхээ хамгаалтын зөвчлээ. Одоо байлгахад билээ. Оргшоо. Биеийн хүчний тэр дундаа тулааны спортоор хичээллүүлж байгааг үзэгчид минь бараг ойлгож байгаа үзээ. Оролцогчдын 2100 йенээс аль болох нэмэглэх зорилго энэ 10 хоногийн даалгавруудад шингэсэн байгаа юм шүү. Харин одоо оролцогч маань өлсөж бас ядарч байгаа хаа. Дүүнэртэйгээ нэлээд бэлтгэл сургууль хийлээ. Нас явсан ч болоо тэр жоохон ядарлаа. Хамгийн гол нь өглөөс хойш нэг ч хоол идээгүй. Зөвхөн нэг кофе уугаад гарсан. Тэгээ содон фүүцмэд тусалж байна. Ашгүй хайр наттай хамт содон фүүцийн ирчүүд зорьсон энержи дринк ундаа байгаа юм байна. Энийг өчигдөр ерөнхийдөө сайхан таашаад авна гэж байна. За. Ивент эдгэгчийн бүтээгдэхүүн 2 оролцогчийн маань амьд орно гэж хэлсэн байхаа. Өнөөдрийн эрч хүчээ содон фүүцээр орлуулж байна. Энэ өдөр ганхүү оролцогчийн хувьд бас нэгэн дурсамж болон үлдсэн гэдэгт итгэж байна. Энэ бол Токиогийн их сургуулийн зохицол бор кендогийн дугуйлан байлаа. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч уудаг ногоо жимс Кагоме. Нэвтрүүлэгтээ хамтран ажиллагч амьдралыг амттай болгоё Дайсо брэнд. Ивент тэтгэгч Содон цай. Бусдаас Содон амьдрал. Тийм шүү. Бусдаас залуу.
Эрүүл мэндийн зөвийн бол тайцаа. Эрхэм таны зөв сонголт гэр бүлийн тань содон хэрэглээ. Гоо үзэсгэлэнтэй харагдахын үндэс нэгдүгээр үс. Өөртөө ихтэй байхын үндэс нэгдүгээр үс. Амжилттай байхын үндэс нэгдүгээр үс. Гоё ус, гоо төрх, ичикам. Бидний амьдралын хамгийн нандин дурсамжууд гэр бүл, хайртай хүмүүстэй минь бичигдсэн байдаг. Тэрхүү дурсамж, хайрын нандин шаглаа нь аз жаргал юм. Аз жаргалын амт уудаг ногоо жимс кагоме. Үндэсний контентийг дэмжин ажиллагч, дэлхийн амтыг Монголд үйлдвэрлэгч Golden Gobi брэнд. Нэвтрүүлгийн ивент итгэгч Mild Cosmetics. Ивент итгэгч Хар сармис, Хаан сармис. За тэгээд нөгөө бас бүр амар хүс гартал маань юм хийлгчлээ. Тэгээд хүс гараад зогсоо зайгүй. За аргат гүзамаас. Тэгээд энэ дээрээ янз янзын хэл сурч ах шүү. Хөлсөө гартал ажил хийсэн мөн кагомигийн жүүсээр шагнуулсан хэрэгээ. За би бас нэг өөр цэцгэн дээр ирчлээ. Тэгээд энэ цэцэг болохоор иддэггүй. Энэ цэцгийг болохоор энэ саний Япон энэ цэцэг судлаа цэцэг тарьдаг хүн маань 6 жилийн өмнө анх фэйсбүүкээр мэдсэн. Тэгээд Эквадороос бүр авчирч энэ цэцгийг ургуулж одоо энэ цэцгийг ч одоо ингээд хүмүүст өгдөг юм байна. Тийм энэ болохоор иддэг биш. Тэгээд энэ маш удаан амьдардаг цэцэг чинь бас саяны цэцэг бол зөвхөн ургалт нь 10-аас 5 сар буюу 5 сарын хугацаанд зөвхөн ургадаг байсан бол энэ цэцгийг ингээд тайраад тэгээд тайрна шүү дээ. Тэгэхээр чинь хөрсгөө болчихж байгаа юм чинь тайрсан хойно бүтэн сар ургадаг юм цэцэг гинэ. Тэгээд энэ цэцэг байна шүү дээ. Энд маш их тийм даалдартай тэгээд айгүй тийм нийтлэг байдаг. Одоо намайг ямар ажил хийх гэсэн гэхээр одоо ингээд сакс болгонд янз янзаар нь хуваарлцсан. Одоо энэ ингээ ургаад гүйцсэн учраас тээвэрлэх буюу одоо дараагийн зориултаараа хэрэглэж байгаа. Тэгэхээр ингээд нэг юм хар саксанд бүгдийг дүүргэж тавиад хийх юм байна л да. Тэнгүүд хурааж авч явахад тээвэрлэхэд авч явахад хураахад маш тийм хялбар болдог юм байна. Тэгээд ийм л ажил хийдэг юм байна. Бас халуунаар гараад энэ ажлыг өдөржингөө ийгээд бас суулж хэцүүлэх юм байна. Тэгэл үндсэндээ нөгөө бас бидний ажил мэргэжлээс арай л өөр л юм л. Ургаад тий Монголд ч гэсэндээ яхаа хүлэмжинд энэ төр бас ургуулах боломж байдаг. Одоо Монголд ч бас нарийн маш нарийн төрлийн ногоо зөхөр, ногоо жимсгэн ногоонуудыг бас тариалдаг болсон шүү дээ. Тэгэхээр бид нарт бас зэмийг яаж мэдхөө судлаад хамгийн гол нь нөгөө дадлага туршилт хийх хугацаа мөнгө төгрөг санхүү бас монголчуудад хэрэгтэй болох байх л та. Энэ цэцгийг тасалсан ч 1 сар ургадаг гин. Монголоор бол цагаан уул цэцэгтэй ижил. Хоёр сакс цэцэг дүүргчлээ. Тэнд бас нэлээд хэдэн цэцэгний хөл нөгөө гимтцэн энэ төр мөчөр цэцэрийг бас авлаа. Тэгээд шумууланд хазуулан байран зов байран. Одоо гэхдээ миний хөлс амар гарч байна гэхгүй намайг тэгээд мэдээж өөлсгөх цангаах миний мөнгийг миний төрөвчтэй мөнгө рүү орох гэсэн л одоо бас зорилготой угаасаа. Тэгээд би бас хичнээн хөлс гоожол шумууланд хазуулаад ажил хийсэн гэсэн дээ төрөвчтэй мөнгө рүү гол бүр орохгүй төрөвчтэй мөнгө бол би хаашин ч талт ийсэн өөрөө ч мэдэхгүй нууцсан байгаа. Тэгээд ишээ сандаа маш их баярлаа. This is for Mongolian traditional chocolate and this is for you. This is do you know what is it? Gir. Yes, gir tea. I've been I stayed one time. One time. Yes. Very nice system. Yeah. Thank you so much. Thank you very much. This is chocolate. Golden Gobi. The name is Golden Gobi tea.
our very good and delicious product. Yes. Yes, thank you. За тэгээд гэргээ мэдчихэж штэ шууд гэргээ мэдчихээн те. Тэгээд гийг манай гэрт бол хонжирсан систем нь маш тийм таалагдсан. Гэрийн одоо дотоох бүтэц зохион байгуулалт нь аюух таалагдсан гэж байна штэ. Thank you so much. Nice to meet you. Me too. Nice to meet you. Yeah. Thank you. За thank you. Thank you. はい、今日はありがとうございました。ありがとうございます。 Thank you. Thank you so much. Yes. Thank you. За ажил хийвэл ам тусна гэдэг шиг өнөөдрийн бас хүсээ маань урсан барийг хийсэн. Энэ жоохон ажилтнууд бас нөгөө гоё иддэг цэцгийг чинь өгч байна. Тэгээ одоо нөгөө эндээс бас редактор асуугаад байна л да. Та ажиллахаа өссөн цэцгийг идэх үү яах вэ авч явах уу гэд. Тэгээ одоо мэдээч юу гэж ийм сайхан юмны чинь идэх үү тэгээд авч явж болдог бол авч явмаар л. Тэгээд юу ч гэсэн авч явах хөтлөө цэцгээ барайл явна да. Тэгээд дэшээ санда маш их баярлаа. Thank you. Thank you so much. Яна миний хүсэг хараа. За тэгээ. Цэцэгсийн хүрээлэнд ажилласан нэг өдрийн ажил ийхүү дуусч байна. Идэж болдог цэцгээ идэхгүй ургуулахаар шийдсэн оролцогч маань өнөөдрийн ажил тус болсон ишээ сантай дурсамжийн зураг татуулсан нь энэ. Харин нөгөө талд аялагч дуучин оролцогч маань гэрлүүгээ алхаж явна. Бас аялаж явна ч гэж хэлж болох юм. Үүргэвчтэй аялал нэвтрүүлгээр нь үзэгч та бүхэн мэдэх байхаа. Тиймдээч тэр оролцогч маань их л сониуж шооч хүн гэдгийг анзаарсан байхаа. Ямар ч байсан өнөөдрийн ажлаа дуусгаад гэрэл рүүгээ явж байна. За өнөөдөр маш busy өдөр байлаа. Явсаар өрөөндөө нэг 8 цагийн хувьд орж ирлээ. Тэгээ ерөнхийдөө бол үсэхгүй байна. Би ч одоо өглөө содонгийнхаа хар кофег уугаад гарсан. Тэрнээс хойш замдаа нэг ганц хоёр жуус уусан бах. Кагомега. Өөр юм мэдээгүй ингэж явсаар гол ирлээ. Өстөр бас орхитой мэдээгүй, өнөөдөр мэдээгүй. Гэсэн мэтлөөсөө ягаад ч үсэхгүй нөгөө тэмцээндээ бүр улаараад орцсон юм уу? Төрүүлэн гэж одоо гүрийгээд байгаа юм уу? Яхаад байгаа нь одоо мэдэгдэхгүй. Ямар ч үсэхгүй байна. Гэтэ одоо энэ дөрвөн ёсны дагуу бол заавал өдөртөө нэг хоол идэх ёстой гэсэн. Тэгээ харамсалтай нь энд бол одоо мах одоо мэдээж манайхан бүгд мэдж байгаа Японд бол хамгийн үнэтэй зүйл мах. Ямар ч төрлийн мах одоо адууны мах. За адууны мах бол бүр үнэтэй байна. За хамгийн хямдхан нь бол мэдээж дахиа гахаа үхрэл байдаг баг. Гэтэл жижигхэн 4 слайс одоо мах авахтал бараг 300 400 yen болчиход байна шүү дээ. Тэгэхээр одоо 400 yen-аар би бол зүгээр гоймоо авахд бол 4 өдрөө бол хөө аваа авчихсаас өнөөдөр өчтөр бол би гоймоо авсан. За тэрийг ямар ч байсан одоо ингээд нөгөө болгоод ямар ч болсон усаа хийчихэд болгоод байж гин. За өнөр мөнөрнөөс янз юм. За энд нэг юм бүтээгдэхүүн байна. Аваад ирсэн юм. Black garlic гэдэг. Одоо орчуулах юм бол хар сармис гэх юм уу да. Тэгээ энэ мэдээж Японы бүтээгдэхүүн бас Монголд борлогддог ойлгомжтой. Тэгээ би ямар Япон хаанч мэдхээс зүгээр нэг хүмүүсээс асуугаад энэ тайлбар дээр ингэж бичсэн байна гинэ. Энэ ерөнхийдөө ингээд нөгөө тийм хөдөлмөр хийдэг тэр дундаа одоо эртээр үед боолын хөдөлмөр хийжсэн боолчуудад их тэгж өгөж хүч чадлын нэмж энерги нэмдэг байсан тийм ачтай тустай сайхан бүтээгдэхүүн гэж надад хэллээ. Тэгээ би ямар боол биш нэг шийдэл идэх юм уу гэсэн. Үгүй одоо бол арай өөр болсон. Одоо бол эн чинь бүр деликатес гинэ. Одоо маш тийм ховор зүйл хийж шүү. Тэгээд бус саримсаас юугаар ялгаатай гэхээр ер нь өгөхөд хоолныхоо өмнө нэгийг идчихэд их одоо хоолны шингэц мэнгэж их сайн дайжгүй байдаг гинэ. За тэгээд өө зүгээр ингэ чавх шиг сони юм байна. Тэгээд бус саримсаас юугаар ялгаатай саримс идэх хүмүүс чинь ингээд үнэтэй дэдэг шүү дээ. Дараа нь ингээд хүн үнэтэй уулз муулаад юм байхад саримс идсэн юм уу? Манай ихтер бол чихэд тоолонд орсон юм уу гэж шууд асуух жишээ тийм бол байдгүй гэж шүү. Тийм байна. Гүн чи бүр жимсчих хамттай юм аа шинжтэй. Амар гоё хамттай юм байж. За нэг юм бүтээгдэхүүн байна манайхаа. За мэдээж манай нэвтрүүлгийн бас спонсоруудын нэг байх гэж бодож байна. Хөөе алтаахаа энэ ч ямар олон спонсортой болчих вэ? Чи энэ нэвтрүүлгээр нэг спонсор ярьсаар байгаад ер нь дууслаа шүү энэ миний яриа. Мэдгээр юм алтаахаа загаж хэмтаа залхилаа. Хөө эдний юу ч бас дотроо шүдний чиглэлтэй байт юм биш үү? За одоо 4 ёсоор авсан 100 yen-ы гоймон. 100 yen гэдэг чинь манайхаар хэд юм бэ? 2300 төгрөгөө. 2300 төгрөг. Манайд ч одоо ийм гоймон чинь ямар үнэтэй гэдэг юм болоо. Нэг 2000 байгаа бохтой бас тээрлэг бох тий. Нэг 1500 манай хүүлэдтэй их гоймон идээд идэгий. Би ч одоо 90 онд
Солонгосоос анхны гоё юм гэдэг юм ч орж ирэл. Тэр үедээ хамгийн гоё хоол байлаа шүү дээ. Одоо л хүмүүс голоод идэг болохоос яарсан сандарсан үед бол дайггүй л хоочтой. Гэтэ яг манай ихнэрийн тэр уурлаад идэв юм аа. Битийг нэг гоё мэдж байгаа хотоодонд муу зууч гэж. Өө монголчуудын хотоод бол тэр дwarгийн имийг бол тэсээр өнгөрдөг хотоод шүү дээ. Хондаж амттай юм байна. Яг халуун ногоотойч биш юм байна. Би ч нөгөө ячаач энэ японочч ерөөсө англи манглаар бичихгүй юм. Гадныхын ерөөсө ирдэг хүмүүс гадныхын энэ авдаг юм. Дандаа нөгөө япон хандлууд нь байж байдаг. Япон хандаас урж авахгүй яа даа гэж бодлоо шүү дээ. Нөгөө хэлцэнстээр харанхуул бүх юм авлаа шүү дээ. Гэтэ дажгүй гом авсан байна. Ерөнхийдөө энийг ингээд өдөртөө идчихэд өглөө оройдоо содонгийнхаа кофег уугаад оройдоо кагуумийнхаа жуусыг уугаад сайхан цаймаагаа уучтвал би бол тэсгэл юм байна. Ер нь бол бараг надад 2100 янз бараг хэрэггүй байсан юм байна дөө энэ ид байх тэгэл бараг ялаал гарах байсан юм гэдэг дөө. Дөрөв бол дөрөв тэгэл идэх хэрэгтэй юм чинь. За энэ дараа шууд унтахгүй. Өнөөдөр жоохон гадуур явъя. Нэгэнд Токиод ирсэн одоо Шибуярагаа орё. Тэр оройч юм харъя үзье. Дүн наттай хамт явах юм уу? Явж амрах юм уу? Явж амарсан дээр баг тоо. Заавал миний оронд орох зургийг авах гэж хүлээгээд авах юм уу? Тэгвэл явах нь суугаад намайг 4-5 цаг хүлээвлээ. 2100 yen reality show нэвтрүүлгийн дүрм ёсоор бол оролцогч 24 цагийн хараа хяналтад байх ёстой. Дүрм бол дүрм шүү дээ. Ер нь бодоод байхад энэ удаагийн хоёр оролцогч маань хин хинэн л аялаад сурчсан. Бас дэглэн барьж жингээ барих тал дээр өлсөх бол энүүхэнд гэдгийг бүрж ихээр мэддэг. Ийм л оролцогчид сонгогдчихсан бололтой шүү. За өнөөдөр маш их ядарлаа. Тэгээд ер нь л маш их ядарлаа. Хөлөө уулж гисэндээ бүр амар өвдөж байна. Тэгээ орж ирээд бас хувцас сайлсангүй шууд хоолоо ихээр галтахаар байгаа дайрж байна. Тэгээд нөгөө авсан бүтээгдэхүүнүүдээр л хоол хийн шүү дээ. Одоо нөгөө өөр гоё юм хийхгүй. Гэтэ яг хуу одоо энэ удаа би гоймонго чанаад энэ удаагийн гоймонго нөгөө собо гоймонго амтлагч нь арай өөр байгаа юм л да. Тэгээд маш хурдан болчих учраас бас айгу сэтгэл амар байна л да. За нэг их усанд гоймонго чандаг. Угаас энэ гойм Япон гойм чинь нэг манай Монголын гоймонгот чинь ингээл тоо дүүрэн болоод амар өсөөлөд шүү дээ. Эдний гойм тэгдгүүн бил одоо тэр нь сайн гэсэн үг юм уу, муу гэсэн үг юм уу? Ямар тач муу бол биш байх. Ерөнхийдөө соёл урлаг бол хүнийг асарх тийм одоо гигийн тийм сайхан зөөлөн гигийн яг тийм сайхан зүйл хүргэж чаддаг болов гэж би боддог. Соёл урлагт бүх юм орно шүү дээ. Ном, утга зохиол, уран зураг, кино урлаг, театр урлаг, дуурийн урлаг, хөгжмийн урлаг, жүжиглэх урлаг тий. Ерөөсөө бүгд л орон багтана гэж би боддог шүү дээ. Уран зураг мөр гэл тэгэл миний бодлоор бол урлаг болгоно угаас үнэхээр гайхамшигтай. Ямар сандал урлагийн бурхан янжил лам гэж ярьдаг тий. Би өөр техникийн бурхан тэрийг сонсоогүй. Тооны бурхан тэрийг сонсоогүй. Өөр бусад мэргэжлэр би нэг бурхан гэж сонсоогүй. Ямар сандал урлагийн бурхан янжил хам гэж байдгаа гэдэг те бид бүх урлагийн хам бурхныг тондоо хаймартай залж идэг пипа ятга барьсан сайхан бурхан байдаг шүү дээ эмгтэй бурхан. Тэгээд түүхэнч домгонч их сайхан тэгээд тийм учраас урлаг бол үнэхээр агуу. Одоо кино урлагт бол намайг аны хотын кино тоглож байхад манай найруулагч продюсер ингэж ярьж байсан. Ямар ч ядуу эдийн засгийн маш дорой ядуу тийм улс орн хүртэл кино гарахад киног үздэг гэж байгаа байхгүй. Яа тэлбэр кино урлагаас бас асар их тийм таашаалыг тийм сайхан мэдрэмжийг төр зургийн одоо тэр зовлон шаналлыг мартчихэйдэг. Тэр зүйлийг яг ингээд тухайн урлагаас хүн тухайн үеийн урлагийг үзэж хахад яг тэр үзэж явах моменттой буюу тэр хугацаанд бол одоо өөрийнх нь амьдралд болж байгаа тулгамдж байгаа ямар нэгэн тийм зовлон шаналл зовир бухимдал стрессийг төр зурч гисэн мартчихдаг юм байна л да. Тийм учраас урлаг бол гайхамшигтай зүйл. Тэгээд урлагийн болсондоо бас маш их баярлалаа. Мэдээж улмал хичээл гэж боддоо шүү. Тэгэхээр урлаг бол гайхамшигтай. Ер нь ядарч जैन тэгээд арай орж ирд нөгөө би шүлтэй хоол 2 дугаар хоол гэдэг нэг яг байгаа хоолндоо ингээл яхаа 1 дугаар хоол 2 дугаар хоол хийж идэгсэн чинь унтахад бол нэг жаахан шингэж өгөхгүй хэдийгээр ингээд үнэхээр хэдийгээр маш тийм шингүүртэй тийм
ямар ч тийм калори болохгүй те өөх туслахгүй холестерин болохгүй хоол гэж байгаа ч гэсэндээ жоохон шингэж өгөхгүй ихтэх маягт болоод байгаа. Тэгээ нэг одоо жоохон ингээл өдөржин нэг кофе нэг жижиг сарамс нэг хумс хар сарамс өдрөөдэж ингээл яваад хахаар алуу энтрэ ингээл жижигэн уугаал ингээл яваад байгаа ч гэсэндээ ерөөдөө бас хотоод чинь жоохон агшт юм байна штэ. Тэгэхээр оройдоо ингээ хоёр хоол идэхээр багталцаж хотоод ингээ шингэж өгөхгүй байгаа учраас өнөөдрөөс эхлээд нэг хоол хийж эхэлж байна. За миний гомж бараг болж байна дөө та яртайгаа сайхан юм яриад. Тэгээ энэ хар гомын эрдэс өсдгөө юм байлээ. Уул нь би чи аяг үрждэг хоол игээд байсан. Тогоон дотроо ингээд жоохон орол ингээд их болчдөг хоол гэдсэн. Тэгээд энэ гом болт гэдэг юм лээ. Гэхдээ гом өсөх шаардлага байхгүй дээ. Ер нь бол одоо Япон орны энэ соёлтой, хөгжилтэй тэгээд дамаа ард түмнийхэн энэ сайхан найрсаг харилцаа энэ төрөг бол бас бид нар бас суралцах хэрэгтэй юм шиг санагдлаа. За миний хоол маш амархан. Тэ өн чи ингээд нэг давчдаг те. Тэгтээ маш амттай хоол юм ханаар ёстой юу ч ясан идэж болох бүх зүйлийг идэж одоо хэрэглэж идэж дуршиж эдгэртэй хоолндоо хүнсэндээ оруулж ирсэн юм арт түмэн. Тэгээ юу ч бол ингээд юугаарч хоол игээд их хамттай тийм гоё мурлаг болгоцсон юм. Тэгээ би ч бас ингээл юу яаж дутгаа авсан идэх юм бараад тэгэл хөөрхөн тойруулаад. Гэтэ яг угаасаа ингээд нэг сонголт нь их юу учраас надад бас жоохон тийм л байна л да. Яг үнэлээд. Хоёр оролцогч маань энэ 10 хоногийн хугацаанд аль болох хэмнэх зорилгыг урдаа тавихын зэрэгцээ байж болох хамгийн хэм дүнээр түүндээ таарсан бүтээгдэхүүн хэрэглэж байгаа. Хэн нэгнийг үлсгөх нь манай нэвтрүүлгийн зорилго биш юм шүү үзэгчтэй. Мэдээж хэмнэх, гамнах гэдэг зүйлийг өөртөө болгодог юм. За тэгээд нөгөө Kagome корпорацийнхаа бэлгэлсэн энэ нөгөө гоё яг гомдор яг ширийн пинпл байхгүй юм л да. Тэгээд ширийн пинтер юм seafood энтрийн галан хүнсний ногоон амтыг бүр ингээ оруулсан. Энийг энтэйгээд би яг гоё амтлагчаар нь зуураад идчихэр тэгэл ер нь бол болчихно л доо. Тэгээд ер нь бол зүгээр амсах хоолндоо амтлагч хийх төдий. Ягаа юм ирчихэн те. Манайхаар юу юм бэ? Личор шиг юм аа. Личор хоол амтагтаа дээ энэ. Тийм өнөр нь. Та нэг иймэрхүү ичгэд болно дөө. Өнөөдрийн оройн зоог спагетти болж таарлаа. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Kagome-гийн амтлагчаар өнөөдрийн хоолоо даруулга хийж байна. Өнөр нь аягүй гоё өнөртөж байна. Нэрээ buon appetito гэснээс өнөөдөр бид нөгөө японочдоос ингээд сайхан хооллоор ихтгийг одоо юу гэж японоор хэлдэг вэ гэсэн. Тэгсэн тэгж яг амттай сайхан хооллоор бид нар ингээд за сайхан хооллоор бүдэрээ сайхан хооллоор ингээд хэлэл хоол өгдөг штэ. Гэртээ ч гэсэндээ. Тэгсэн чинь энд тийм үг байдгүй юм байна амар сонь. Эсвэргээрээ одоо ингэдэг гинэ. За ингээд бидний төлөө амиа өргөсөн ч гэдэг юм уу. Би л тэгж ойлгосон. Тэгээ намайг би ойлгосноо чи яг зөв яг тэгж хэлдэг. Бидний төлөө ингээд амиа зориулж агаад биднийг хооллох гээд ингээд өөртөө өгж агаад маш их талархаж байна гэж хэлдэг гэж шүү. Тэгээ одоо би ямар ч мах идэв амтаа алуу гомчд яа тийм байгаа бидний төлөө ургаж гом болж хоол минь нутсан. Тарийн чамдаа баярлалаа гэж хэлэх хэрэгтэй шиг байна. Юм болгонд талархаж байгаа сэтгэл нь үнэхээр гайхамшигтай зэ. Заавал амт амтан алаад идээд тэрнийгээ бидний төлөө амиа өргөсөнд баярлалаа гэж хэлэх биш те. Ерөөдөө саяных шиг ингээд бүх зүйл талархдаг. Яг нөгөө Есүс Христ чинь бас нэг хоол идэхээс өмнө бурхандаа талархдаг шүү. Тэрийг бол би их зүг гэж бод те. Ингээд хоол идэхээс өмнө ингээд залбираад энэ хоолыг биднэрт одоо өнөөдөр өгч байгаа бурхан танд баярлалаа гэж залбирдаг шүү. Тэрийг би аюу зүг гэж боддог яг юм хэлэхээр. Яг тэрэн шиг бас ингэж залбирах маягийн талархтын байна да гэж бодлоо. Тэгээ ягаад ч юм тэгээд асуусан. За тэгээд нэг амсаатгая. Настаа л аюу гоё спагетти болчлоо. Сапа гомтэй спагетти. 2100 yen реалити шоу нэвтрүүлгийн нэгэн оройн зоог болж оролцогчийг минь баярлуулж байгаа спагетти чамд баярлалаа. Өнөөдрийн хоолыг үзэгч тааж гисэн яагаад гэртээ хийж болохгүй гэж. Тэгээд аюу зөөлхөн амттай аюу гоё. Улаан соустой спагетти болчлоо. За амар гоё юм. Би одоо ганцаараа 50 хоол идэнэ. Отгонжаргал оролцогчийн өнөөдрийн хоол амт тай харагдаж байна. Бас үзэгч та талархлын үгсийг хэн нэгэнд чин сэтгэлээсээ хэлхийг хүсэж байна уу?
Тэгвэл яг одоо залгаад хилээд аваарай. Хүн сэтгэлийн амьтан гэдэгтэй. Түүнийгээ дагаад танд хариу тус хүрсэн гэдэгт итгэлтэй байна. Манай оролцогчид Токио хотын төв Шибуя дүүрэгт байрлаж, тэрж утгаараа энэ том хотоос үзэж харах сонирхон сонжих зүйлс их бийтэй. Ялангуяа ганхүү оролцогчид бол бүүч ихээ. Оройн хоолны хувьд манай оролцогч хямдхан шидчихсэн бэлэн гомин гэж байгаа. Гэдэс гараад авсан оролцогч маань оройн Токио хотыг сонирхлоо. Үүнд мэдээж нэвтрүүлгийн багийнхан юу гэж л үлдээд хоцрох вүлээ. Дагаад л байдаг хэрэг шүү дээ. Токио хотод шүн дунд болсон ч энэ дүүрэг шүнийг ажирдаггүй бололтой. Нэг ёсны залуусын болцоо энд их юм лээ. Hello, good evening. Hey, you speak English, right? Yes, I can. Okay. Yeah, we just interesting about the capsule hotel. And could you provide me information about your hotel, please? Sure. Yeah. Yes, for one night. Yeah, just for one night. Yeah. It's So here's a key. Yeah. The capsule number for 404. Okay, thank you. Thank you. The check out. What time? It's 11 a.m. 11 a.m. Just check out. Yeah. Okay, super. Good. Alright. Thank you. Thank you. За, ер нь Японд ирсэн хүмүүс бол энэ capsule hotel гэж ярьд юм да. Ерөнхийдөө энэ тийм жижигхэн буудлыг тийм модонд орсон байгаа сүүлийн үед. Тэгээд анх энэ байгуулагдсан шалтгаан бол маш энгийн. Яг тэгэхээр японочууд өөрснөө маш удаан ажилладаг. За, офисоос одоо 10 цаг, 10 цаг бараг шөнөөрөө гардаг. Өөрс гарсан даруйдаа японочууд шууд гэртээ харьдаг. Ихэнх тохиолдолд бол одоо ажлынхантайгаа найз нөхдөйгөө бар, сав, ресторанаар явж ууж идж уудаг. Тэгээ ерөнхийдөө ихэнх японочууд одоо согтдог учраас гэрлүүгөө согтуу харихгүй гэдэг үднээс энэ капсул хотелууд дээр их буудаг юм зуршилтай. Тэгээ энэ маань явсаар одоо дэлхийд их алдартай одоо зөвхөн капсул хотелыг үзэхээр хүртэл одоо гадны жуулчид бас наашаа ирдэг ийм одоо болсон. Тэгээ өнөөдөр бид энэ капсул хотел транзит Шинжуку гэдэг газар хүрэлцээр идэв. Тэгээ хэдүүлээ орж капсул хотел гэж юу байдгийг орж үзцгаая. За мэдээж орохдоо эхлээд гутлаа тайлах ёстой. Тэгээд таавчиг өмсөх ёстой. Тэгээд бүгдээрээ хэсэг орцгоё. Капсул хотел нь манайхаар бол хэлбарчилсан дэм буудал гэж ойлгож болох юм. Гэхдээ илүү технологичсон байх юм. Би урд нь бол нэг капсул хотел дээр 2 удаа хонж үзчихсэн. Бас сониуцангаасаа болоод тэгээд энд бол үнэхээр бүх юм байдаг. Одоо уух муух юм хэрэгтэй бол эндээс автоматаас авчин юм угаах шаардлагатай бол энэ угаалгын машин байж байгаа жишээтэй. За энэ интернет рүү ороод одоо мэдээллүүдээ авчин, юмаа хадгалчин. Тэгээд капсул хотел болгонд яг өөрөө чинь өгсөн номероор ийм юунууд байж байгаа. Локер байж байгаа. За минийх болохоор 404 гэж байна. Хаах нь байна. Энд байж байна. За ингээд капсул хотел дотор болгон ийм одоо өөр хувц байдаг. Таавчиг мавчиг бол гаднаас авчин. Өөрийнхөө бүх юмнуудыг эндээ тавиад энэ хувцыг өмсөх ёстой. Хүн буудлаад өнгөрөхөд юу хэрэгтэй байна? Энд бүх зүйл байна. Харин өрөө нь ямар байдаг бол? За ямар ч байсан локерт ороод өөрийнхөө зүйлсийг тавиад эндээс унтлахны хувцыг аваад за ингээд төл дээр тошгол руу орж үзье. Ерөнхийдөө бол за ийшээгээ бол мэдээж ингээд дүүш байна, шавар рум байна. За өнөөдөр өглөө босоод би усанд орсон юм чи дунтаас усанд ороод явах уу? За ямар ч гэсэн энд ингээд бүх хэрэглэх зүйлсүүд нь байж байгаа. Шүтээ угаач болно. Сахлаа авчиж болно. Унтахаас өмнө шүтээ угаач. Өглөө босоод сахлаа авчиж. Би сая энэ онгоолгоод он дотроо байхгүй байх ингээд энүүгээр ингээд хайгаад исэн чинь сойдондоо он шингэсэн байдаг юм биш үү? Ямар сони юм бэ? За ингээд ерөнхийдөө өнөөдөр унтахад бэлэн боллоо. Хэдүүлээ өрөөгөө явж үзье. Ер нь бол эмэгтэйчүүдийн тустай байдаг. Тэгээд холилдож бол олдгүй гэхтээ зарим нэгэн тохиолдолд бол эмэгтэй эрэгтэй цугуулдаг тийм капсул хотелууд ч байдаг тийш biz орж үзэж ирсэн юм байна. За орж үз. За минийх хэдэн номер байна? Номерууд нь энэ ч навчээс туга 404 энэ дээдлэл юм байна.
Та нэг ийм хөл зүйл байдаг. Та ерөнхийдөө одоо манайхан капсул хотелд орж ирэхдээ юунд анхаарах хэрэгтэй гэхээр маш чимээгүй байх хэрэгтэй. Бусдынхаа одоо амар амгаланг алдагдуулахгүй байх хэрэгтэй. Би энд бол жоохон чанга яриад байгаа нь ерөнхийдөө яг энэ секшнд одоогор бол хүн байхгүй учраас жоохон зөрөгтэй чанга яриад байна. Анхных нь өглөөч өнөөдөр би болж байгаа юм шиг байна. Гэтэ одоо цаг жоохон ит байна л да. Ерөнхийдөө 9-10 болж байна. Японочууд бол ерөнхийдөө бараг 11-ээс хойшлох болцоо ирцгаад юм дөө. Ийм л жижигхэн авсаархан нэг өрөөнд өнөөдөр хоног төөрүүлэх нь Японочууд зай талбайг ашиглахдаа хамгийн гаргуу дуулс юм аа. Аргагүй үзээ 127 саяулаа шүү дээ. Зя. За орооцоо давай. Ер нь бол ихэнх капсул буудлууд бол ийм дотроо телевизтэй янз янзын юмтай бол байдаг. Гэхдээ сүүлийн капсулууд бол одоо тийм телевиз нэтэрийг бол ерөнхийдөө хоригдсон байгаа. Гэхдээ яг хүнийх нь өөрийнх нь хүсэл дээр бол саяны ресепшнээс очиод одоо юу гол авч болно. Таблет энэ авч болно. Гэхдээ нэг заавал шаардлага байдаг. Тэр нь бол зөвхөн чихвчээр. Ягаад тэгэхээр бус хүмүүсээ бол амгалан тайминг нь алдагдуулж болохгүй гэсэн үг. За ингээд өглөө уртл баяртай. Энд нэг зүйл хэлэхэд нэвтрүүлгийн оролцогчдын 2100 йен бол зөвхөн хүнсэн зарцуулагдж байгаа юм шүү. Бусад зардал буюу буудал, унааны зардал зэргийг мэдээж нэвтрүүлгийн зүгээс болон хамтран зохион байгуулагчид гаргаж байгаа юм. Юутайч ганхүү оролцогч минь сайхан амраарай. Маргааш өглөө капсул буудалтаа уулзсандээ. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Уудаг ногоо жимс Кагоме. Нэвтрүүлэгтээ хамтран ажиллагч амьдралыг амттай болгоё Дайсо брэнд. Ивент тэтгэгч Содон цай. Бусдаас содон амьдрал. Бидний амьдралын хамгийн нандин дурсамжууд гэр бүл, хайртай хүмүүстэй минь бичигдсэн байдаг. Тэрхүү дурсамж, хайрын нандин шаглаа нь аз жаргал юм. Аз жаргалын амт Уудаг ногоо жимс Кагоме. Японы хүнс эрүүл охин хүрээлэнгээс энгийн сэрэмсний хангаагч эрдэс бодисын хэмжээг нано чихэндог ашиглан 100-аас 500 дахин ихсхэн хүний биеийг төгсөмжлөгч хар саримсыг бүтээжээ. Хар саримс нь сахар болон бамбай, мөн цэвэрших процессыг сааруулж, арсыг чангруулан, эсийг сэргээж залуужуулна. Дорны гайхамшигт хар саримс Монголд. Сайхан шинлээрээ Golden Gobi. Бүсгүйдэ цагаасан эрт цагаан үстэй нүрт хүчгүй. Салон дефро цагаан ус бодох зорилттой бодгийг мэрэгжилтнүүд танд хүргэж байна. Салон дефро нь Америк агуулгуудад өнөр нэг сар хагасын турш өнгөн барина. Түргэн хугацаанд өөрөө бодох хялбархан хэрэглээт 4 төрлийн хичээлийн найрлага нь усыг гялалзуулж торгомшиг зөөлөн бодно. Та 6 төрлийн өнгөний сонголтоос өөрт тохирохыг сонгоорой. Салон дефро эмэгтэйчүүдэд зориулсан үсний бодлого. Бусдаас эрүүл. Эрүүл мэндийн зөвийн балтай цай. Эрхэм таны зөв сонголт гэр бүлийн тань содон хэрэглээ. Би цаг үетэйгээ зохицож ухаалаг амьдрахыг эрмэлздэг энгийн нэгэн л эмэгтэй. Миний нэг өдрийн эхлэл өглөө дасгал хийж өөрийнхөө эрүүл мэндэд анхаарахаас эхэлдэг. Өөрөө үсээ янзлаад чамин хөөрхөн зүйлд зөөх дуртай. Бүтэн өдрийнхөө ажлыг дэвтэр дээр тэмдэглэж төлөвлөдөг. Аз жаргалыг хүлээж биш, хайж бүтээхийг эрмэлздэг энгийн нэгэн бүсгүй. Амьдралыг амттай болгох Daiso брэнд. Бусдаас ухаантай. Эрүүл мэндийн зөвийн балтай цай. Эрхэм таны зөв сонголт гэр бүлийн тань содон хэрэглээ.
үндэсний контентийг дэмжин ажиллагч, дэлхийн амтыг Монголд үйлдвэрлэгч Golden Gobi брэнд. Нэвтрүүлгийн ивент итгэгч Mild Cosmetics. Ивент итгэгч Хар сармис, Хаан сармис. Өнөөдрийн нэвтрүүлэг өндөрлж байна. Тэгээд баггүй хугацаанд бас гадуур явлаа. Тэгээд Япон гоё юм аа. Ер нь айгу гоё юм. Өдөр өмнө ингээл тоглолтоор ирэл айгу бизи завгүй ингээл бэлтгэлээгээл тоглолт хичээл ингээл явчихдагсан. Энэ удаа бас их гоё маш их явлаа. Тэгээд цаг агаарын хувьд өдөр нэг дулаахан гоё мөртлөө ер нь их ч эндүү юм хүүтэн их хүүтэн байна шүү. Тэгээд өөрөөсөө болохоор их гоё нэмхэн хувцтай гүгээд ах юм. Бид нар чинь айгу зузаан болтоотой хүүтэ дараад байна. Тэгээд байр маань жижигхэн мөртлөө их хүүтэн тэгээд одоо парын халаацсан чинь буюу агаар жүлгчний ажилласан ч их сайхан дулаахан болчлоо. Тий. Тэгээд бас жоохон Японы телевиз одоо нөгөө яг алдартай комик нь явж байна тий. Тэгээд жоохон телевиз үзэж байгаа үнэтэй юм билүү. Бас жоохон гэрээ санах маягтай болж байна. Ирчээд өнгөж одоо 2 дахь хоног дээр гэрээ санаж байгаа юм чинь жоохон гэрээ санах маягтай болж байна. Гэхдээ гайваа хаа уушлаа. Одоо унтахаас өмнө хар сарамсаас нэг хүмсийг идчих маш сайн гэдэг байгаа шүү дээ. Бүр маш сайн гэдэг байгаа. Тэгэхээр одоо хар сарамсаас. Гэхдээ нэг Монгол сарамс шиг тийм өнөр танартай амттай биш гэсэн тий. Шал өөрлөгээд амдаа гоё л гэдэг. Энээсээ идчихэд ахаш удаа угаачдөө жоохон төлөөсөө үзэж чаад. Улаан сарамс хар сарамсаа дуулдалах юм. Би одоо анх удаа хаах юм бид юм байна. Нэвтрүүлгийн туршид манай нэвтрүүлгийн ивент итгэгчийн бүтээгдэхүүнүүд хоёр оролцогчид их л дэм болох юм. Хар сарамсаас эрч хүчтэй байдлаа. Kagome Juice-с эрдэс баялаг, Содон Foods-с эрүүл амьдралын хэмнэлийг, Mild Cosmetics-с гоо сайхны хэрэглээг, харин Алтан говьоос чихэр десертийн төрлийг амталж болох юм аа. Айгу ялан юм байна бас. Баста нэгийг идэхэд болох юм байна. Бараг цадчаараа бүр цадаад болгодоод нялуурч байна. Айгу нялуун биш. Гэхдээ чихэрлэг амттай юм байна те. Энэ сайн байж магадгүй юм байна. Өнөөдөр гэхдээ хоёр дахь удаар тэгээд нөгөө сэтгэл зүйн энтер бол ердөөсөө нөгөө шантраагүй амар тийм хүчтэй. Тэгээд хоёр дахь удаар учраас тэгээд өлсөн энтер бол ердөөсөө ямарч мэдрэмж надад төрөхгүй байна. Тэгээд мэдгүй магадгүй 3 дахь өдрөөс 4 дахь өдрөөс гой төрлийн хоол идмээр санагдах ч юм уу. Мэдхгүй нөгөө биш нэгэн төрлийн хэдэн материал авсан байгаа шүү. Тэрээр л наашин цааш нь холиод одоо төсөөлтөө бол янзын гоё хоолнууд хийгээд байгаа шүү дээ. Тэгэж л амьдрна гэж бодоод байна. Тэгээд мэдгүй 3 хоногт бол зүгээр 4 дахьоос жоохон нэг амт мэдрэмж нэг өөр амтыг хүсээд идэг байж өсөх байж магадгүй. Гэхдээ тэгэл надад дахиад мөнгө байгаа юм чинь те. Мөнгө зөндөө үлдсэн юм чинь. Зөндөө үлдсэн чинь дахиад өөр гоё амттай маавч магадгүй. Гэхдээ юу ч гэсэн эхлээд авсан материалуудаар айлхаар амттай. Тэгээд өсөхөөргүйгээр нэг тийм хоолнууд хийжтэй дүүсэснэ 4 хоноотгой те. Юу тааж 2 өдрөө ажрахгүй давчихлаа. Одоо харин дахиад 8 хоног байна. Энэ хугацаанд хэр төвчээр заахыг хамтдаа үздэцгээе. Нэвтрүүлгийн туршид олон даваа бий шүү. За монголчууд бол бид нар угаасаа монголчууд гэхэл дэлхийд даяар дөө нөгөө Mild Cosmetics гэдэг яг Японы Mild Cosmetics-ийн гоо сайхан нүүр арьс арчилгаа шампунь гэл өрдөөсөө тэгээ бүгдийг мэддэг ш. Тэгээд би бас авих нөгөө маскнуудын нүүр нөгөө цэвэрлэгээний бүтээгдэхүүнүүд дээр аягүй хэрэгэлдэг. Үнэхээр гоё зогтдаг. Тэгээ манах шиг их хуурай, шороотой, их тоосчлт, бүр нарийн тоосчлт өндөртэй газрын бүсгүүчүүд бол хэрэглүүл аягүй гоё зогтдог. Тэгээд энэ маск яг миний хэрэглэжсэн маскнаас шал өөр маск байна. Илүү шинжилсэн, нарийн болцсон. Тэгээд энэ нараа ингээд юу юм бэ? Маск нь аягүй гоё ингээд бүр 90 руу орд юм байна. Бүр ингээд 90-ны доош хүртэл ингээд тэг ингээд дотроос ингээд дэлгдээд тэг үнэхээр гоё маск надад амар таалагдлаа. Яг бэлэг өгсөлдөө гэхдээ би явахдаа Японы маск авч явна. Угаасаа би гоо сайхны бүтээгдэхүүнээс нүүрэндээ маск тавьяг бол тэр болгон өрдөөсөө бидэрт гоо сайханд ороод нүүрэндээ илэг массаж хийгээд зав байдгүй. Тэгээд
би бол хөвчлэн дандаа гэрт гэрээрээ амарч явахдаа нөрөндөө маск тавьчихдаг. Яг юм ингээ mild cosmetics юм. Маск нь тавьчихдаг. Би өөрөө авчихсан гоо сарны юмнуудыг бүгд нь хойшиж утцээ. Шинэ авсан энэ гоё юмнуудыг хэрэглэж үзье гэдэг. Айгүй гоё юм байна угаасаа маск нь. Наран улсын 2 дахь өдрөө 2001 үеийн реалити шоунд үдэж байна. Хоолны хувьд харвал Ганхүү оролцогчийн илүү хэмнэлттэй, харин Отгонжаргалын илүү амттай харагдсан бизээ. Хүн хаана амьдарч хинтээ уулзгаас үл хамааран альва зүйлст чин сэтгэлээс мөн талархалтай хандаж чадвал сайн сайхан зам таны өмнө зурайна гэдэг үгээр энэ удаагийн дугаараа жаргая гэж бодлоо. Энэ үгийг Отгонжаргал оролцогч маань нэвтрүүлгийн үеэр хэлж байсныг санаж байгаа. Ингээд 2001 үеийн реалити шоу нэвтрүүлэг Наран улсад 3 та мандах тэр цагт уулзцгаая. Сайхан амраарай үзэгчдээ. Нэвтрүүлгийн дараагийн дугаарт нэвтрүүлгийн оролцогч Отгонжаргал кендогоор өөрийгөө сорихвол аялагч дуучин Ганхүү маань 2001 үеийн нэвтрүүлгийн аяллаа Япон орны хөдөө нутгаар үргэлжлүүлэх нэ.